Сайн мэцэн хүн хүмүүдээ сонсогчдоо ингээд очиасан өрөөтэй үл мэдэх подкаст юм аа. Дараагийн дугаарт бодрал ба эргцүүлэл номын зохиолч мартагдчихгүй Эвнэг Дэлтрийн бас байгуулсан тэргүүн Social Radio-гийн үүсгэн байгуулагч Content Creator Эрхэм оролцож байна. За ингээд Эрхэмэд энэ өдрийн мэнд хүргэе. За сайн байна уу? Юуны өмнө энэ хөө подкастэнд урьж оролцсонд маш их баярлалаа. За тэгээд бас өнөөдрийн дугаарт маань Social Radio-г одоо бүр ингэж үүсгэн байгуулад явж байгаа. Маш амжилттай явж байгаа нэзаараа. Энэ дугаарыг бас ингэж гоё тий, яг тэр Social Radio-г эхлүүлдэг шиг ингэж эхлүүлээч ээ гэж өөрөнд хүсэж байна. Сайн мэцхан уу эрхэм хүндэт сонсогчдоо. Өнөөдрийн Social Radio эхлэж байна. Зяа тэгээд манай сонсогчд маань өнөөдрийнхөө Social Radio-г бүгдөө ширээгээд найзууд цаахан болсон. Сэтгэлд байгаа хамгийн нэндүү хүсүүдээ бичээд өнөөдрийнхөө жаргал зоолон бүхий л зүйлсийг хуваалцаад өнөөдрийнхөө сошиал радио жаргал сонсоор гэж. За ингээд бүгдээ хамтдаа үргэлжлүүлээд нэг гайхалтай уран бүтээлийг хүлээ авч сонсоод эргээ болцсон. Зия маш их баярлаа. Маш сонирхолтой байна те. Дандаа л нэг өөрөө ай тааруулж ингээд өөрөө ингээд нэг хөдөлтөө эхэлдэг байсан бол энэ удаагийн дугаар бол одоо маш сонирхолтой онцгой байдлаар ингээд эхэлж чинь гэж би бол харж байна. Тэгээд бас миний урилгыг хүлээж авч өнөөдрийн дугаарт оролцож байгаа найзтай маш их баярлалаа. Тийм маш их баярлалаа урьж оролцуулсан. За ер нь ингээд нөгөө нэг их маань анх яаж мэрэгжлийн ерөн сонгоч ёо. Тэгээд хэн нөлөөлж юу нөлөөлж ер нь. Тийм миний яг өөрийн мэрэгжил гэх юм бол одоо аялал жуулчлалын менежментэд төгссөн. Сошиал радио гэх юм бол одоо багада би FM сонсох дуртай хөтэйсэн л да. Аялал FM сонсож хондог. Хөгжим маань мөнхийн л асаалттай гэж хэлдэг. Тэгээд тухайн тэр хөтлөгчийн яриаг сонсоод тэр явж байгаа тухайн үед хийх болж исэн тэр гайхалтай дуунуудыг сонсоод одоо миний одоо хобби гэх юм уу дуртай зүйлсээ болгож чадсан. Тэгээд би заавал өрнгөсөн юм радиоч болоод хөтлөгчийн сан гэсэн тийм айгүй гоё хүсэл мөрөөдөл тухайн үед төрж исэн л дээ. Яг тэрэн дээрээсээ юмслээд одоо өнөөдрийнхөө сошиал радиог одоо үүсгэн байгуулсан байна. За тэгвэл одоо сошиал радиог ингээд нөгөө нэг хөтлөхөдтэй за магадгүй яг одоо энэ нэг контентийг ингээд бүтээний гэдэг энэ одоо нөгөө нэг энэ ур чадвар хаадаг шүү дээ. Тэгэхээр нэг энэ ур чадварт одоо жишээлбэл яг ийм ур чадруудыг ерөнхийдөө энэ ажлыг хийхэд шаардаад байна гэвэл ямар ур чадрууд гэж нэрлэх вэ? За эхлээд мэдрэмж явах хэрэгтэй юм болов гэж бодож байна. Тэгээд мэдрэмж явах хэрэгтэй. Тэгээд айгүй хорч явах хэрэгтэй юм болов. Тэгэд одоо хэн нэг нь одоо зовлонтой байвал яг тэр хүн шиг болоод яг тэр хүний харс тэгэхээр энэ хүн яг юу мэдэрч байгаа юм те. Тэрийг нь айгүй гоё мэдэрч явах хэрэгтэй болов гэсэн тийм бодолтой. Радио хөгтөлтөг ерөнхийдөө. Empty буюу нөгөө нэг бусдын оронд өөрийгөө тавьж үзэх тийм одоо урчдөр бас шаардах юм байна те. Тий. Маш сонирхолтой. За тэгвэл одоо нөгөө нэг мэрэгчлэрийн ингээд нөгөө нэг ажиллаж байгаа хувийн одоо юм хүнд бэрхшээлтэй үе байсан л байна. Тэгэхээр магадгүй одоо нөгөө нэг тэр бэрхшээлтэй байсан тэр үед яг ямар бэрхшээлтэй вэ? Тийм асуудлууд тулгарч ирсэн бай. Тэр асуудлуудыг ер нь яаж даван туулж ирсэн бэ? Аха, одоо энэ сошиал радио дээр харахад л ялангуяа би сошиал радио гэхээс илүүтэй бас хажуугаар нь өөрөө орон бүтээлүүдийг бас өөрөө пэйж хуудасаар төлхөө оруулж өгдөг байгаа. Богн хэмжээний бичвэрээ бичвэр гэж бас юу яриад байна аа гэхэлэр өнөөдөр бидний дотоод ертөнцийнхээ сэтгэл зүйг би бичээд байна л да тий. Тэгээ бичиж байхдаа одоо хэнийгний сэтгэл зүйг би одоо хэнийг болоод ингээд бичиж байхдаа бас тэр бичвэрээс бас заримдаа яаж юм их үе байдаг. Энэ бичвэр манаас хүмүүст ямар яаж хүрх бол тий. Одоо хит магадгүй өнөөдөр би нэг айгүй хэцүүс олон тооныг нэг хараад тэр хүний өмнөөс мэдрээд нэг тиймэрхүү өнөгтэй бичвэр оруулалаа л да. Тэр бичвэрийг оруулахаар одоо хүмүүсийн хандлалт нь юу гэж хүлээж авах бол гэсэн тиймэрхүү айгүй айц саад бэрхшээл ээдг юм болов уу гэж бас минут бол олж харддаг боддог гэсэн. Тэр уран сэтгэмжийн дагуу тэр их илэрхийлж ингэж хуваалцдаг гэсэн үг юу? Ер нь яг яадаг гэсэн үг вэ? Яг өөрийн уран сэтгэмжийн дагуу гэхээсээ илүүтэй бас бусдын мэдрэмжин дээр байгаа үйлдэлтэй бусдыг харж аягүй их бичдэг. Одоо өнөөдөр би аягүй их гадуур явахдаа аягүй их сонсож явдаг. Хоёр чихвчээ зүгээр
гадуурлаж байгаа та. Хин нэг болж үзэх юмсан гэж аюух боддог байхгүй. Тэгээд жишээ байна л да надад. Би ингээд автобусын суугаад чавчээ сонсоод, чавчээ зүгээд аялгаугаа сонсоод тий. Тэг ингээд бодоо явж яхад ихтэн нөхөр хоёр маргалдчихсан байхгүй. Уусаал харахад л яг шууд мэдэгдчихсэн. Тэгээд залуу нуурлал явсан ихтэн үйлэл хоцорсон. Тэгэхэд би яг юу болсон мэдэхгүйчсэн. Тэр эмэгтэйгийнхаа сэтгэл зүйн ямар байгаа бол тий. Тэгэл тэр хүний орон зайд ороод тэр хүн болоод одоо би нэг ийм бичиг бичиж үзэх юмсан гэсэн. Тимхүү айгүй ирмэлцлэр бичирүүдээ бичдэг гэсэн. Их маань бас нэг ботрол баа хэрцүүлэл гэдэг маань бичсэн баг тий. Тэгэхээр энэ нэр одоо хаанаас ингэж нэг хөвгтчихв? Энэ нэр яаж удаж олов? Тэгэхэд эн дотор яг номон дотор яг юу ер нь агуулсан болоод бодрал ба хэрцүүлэл гэдэг нэр өгөхөд бас хүрвээ юм уу? Яг номынхаа талаар бас ярил тээ. Аахаа бас аюу сонирхолтой асуулт байна л та. Тэгэд энэ бодрал ба хэрцүүлэл гэсэн нэртэй энэ номыг би 3 жил гаруй бичсэн. Тэгээд нийтдээ 5 бүлэгтэй энэ ном маань одоо өөрөө яг юу өгөх гээд байгаа юм тэгэхээр хүний дотоод сэтгэл мөн чанарын тухай төлхөө бичсэн. Би яг хайрлал тээ. Өнөөдөр гансаардал гэж юм. Урам зориг хүнд одоо яаж өгөх гэсэн хайр сэтгэл гэж юм. Одоо мөнхийн сэтгэл одоо хайр байна шүү дээ тий. Одоо хайр байхгүй бол одоо нэрчнээс одоо тэгэл хав арах болох шүү дээ тий. Тэм учраас өнөөдөр би хэнийг нэг болоод өнөөдөр би магадгүй одоо хөтлөгч одоо таны одоо дотор байгаа зүйлсийг одоо бичгийг маш их хичээдэг л дээ. Өнөөдөр танд одоо би нэг асуулт байна л да. Өдөр болгон бас аз жаргалтай байдгуулах тий. Хүн амьдралч өөрөө ивэнтэ барантай хаяа ингээд өглөөс ирэхэд одоо жишээ нь хүн гэдэг чинь өөрөө бас байхлаа байгаад сэтгэл зүй өөрчлөгдөж байгаа юм. Одоо өнөөдөр жишээ нь боруутаа ч юм уу цастаа ч юм уу өглөрхэг өдөр яг л хүн одоо илүүх бодол татдаг ч юм уу тийм. Нэг тиймэрхүү өдөр танд одоо байсан л байх. Тэгээд таны сэтгэл зүй бас тэр үед ямар байдг вэ тийм. Та энэ дээрээс надад тайлбарлах боломжтой юу? За, ерөнхийдөө одоо тийм бүрхэг өдөр болоо. Яг одоо олон жилийн өмнө бол нэг тийм сайхан гэртээ тий халуун өмжлөлтөө баяртай цагаа уугаа хэвтчих юм санагд нь тий гэж юм л та амьдрнаа гэдэг нь амьсгалах чимээ биш юм а гэж юм. Тэгээд энэ болохоор юу хэлээд байна гэхэлэр бас л миний бичээрт орж исэн. Миний бас орж исэн өөрөө бичиж исэн хүмүүд энэ хэсэг л байна л та. Тэгээд би болохоор хүмүүсээ тэгж чаддаг хүн болсон юуроос алдаанаа аз жаргал баяр хөөр өөртөө үнэг байдаг байхгүй. Тэгээ зарим болохоор тэр хитрхийн их гонгтой үедээ өөрийнхөө албаар нэг хүчилдэг юм шиг харагддаг. Тэгээ албаараа инэмсэглдэг ч юм уу тийм учраас би өнөөдөр асуусан асуулт юм гол сэдв нь юу вэ гэхээр мэдээж хэн болох нь танд ч гэсэн байж л байна. Тэгээ ялангуяа тийм хэцүү үед та ерөөхдөө юу хийдэг вэ? Одоо өдөр чинь аялуу сонсох юм уу? Эсвэл ганцраалах ч юм уу тийм? За хэвчлэн ер нь л хөгжмөл сонсд юм байна да. Бирг таны яг хөгжим сонсож байгаа юм мэдрэмжийг яг мэдэрхийн тулд энэ хөө бичрүүдэд бичдэг. Сошиал радио хөгтөлдөг гэсэн үг. За тэгвэл одоо бас эрхмигийнхээ хийдэг уран бүтээлээс та бүхэнд бас төлөллөе гэж бодлоо. За энэ болохоор дурсамж дүрэн бодол нэг гэд тэгээд өөрийгөө чөлөөл гэд ийм ерөөхдөө бас бүтээл байгаа. Тэгэхээр бүлээ сонсоод үзье. Бид яваас нэг дурсан санаагаас илүүтэй сайн сайхан гад шаардлыг хүсээд өөрөөсөө чөлөөлж явуулах нь хамгийн зөв юм. Өнгөрсөн таагүй дурсамж бидний шаналхаас илүүтэй зоосны нэг байдаг болохоор бүгдийг өөрөөсөө чөлөөл. Чамд буруу байхгүй болохгүй юм болдгоо гэдэг шиг хичээсэн л байж дараа. Одооноос урддаг шиг мөрөө сайн харахаас илүүтэй алдаа болгоно тавтахгүй л байх хэрэгтэй. Энд дээр одоо эрх маань яг юу бодож одоо жишээлэл энийг энэ бичвэрийг бас хэлсэн бэ те энэ бүтээлийг тойрсон бэ? Энэ бүтээлийг тойрж яхад ер нь ямар ер нь мэдрэмж төвжсэн хэлцүүд тавьсан бэ те? Ерөнхийдөө хүн тэгдэг юм байна л да.
нэг боддог, бодол нь бодрол болдог. Тэгээд тэр бодол нь 30 минут дор билжилжсэн бол цаг болох ч юм уу тий. Эсвэл өдөржин бодогддог ч юм уу тий. Эсвэл зарим хүмүүс нь биег ийм юм байна гэд өөрийгөө яг тэгээ бодчихдаг. Тэгэд би өөрийгөө чөлөөл гэдэг нь заримдаа би жоохон ч гэсэн бодлоо хөнгөлж тий. Одоо алхас гიშгсэн мөрөө биш тий. Урд гიშг хөнгөл сайн харж явах хэрэгтэй гэсэн энэ гол хөгжижсэн мессеж юм. Тэгэд заримдаа бодол өөрөө айгүй бодол үйлдэл өөрөө амар хүчтэй байхгүй. Хүн ерөөс ингээд бодоолыг л хөөргөө зоогоолд. Тэгээ тийм учраас би хаяач гисэн. Хэсэг гинч гисэн тэр бодлоос өөрийгөө чөлөөлөө өнгөрсөн юм өнгөрсөнд нь үлдээгээд тэ. Одоо зөвөр урд гიშмөрөө сайн арч явах стан болоо та гэсэн. Яг иймэрхүү сэтгэл зүйтэй юм бичрэг бичижсэн санагдчих байна. 2018 онд бичижсэн байх. Одоо буцаад нөгөө нэг уламжлалт асуулт руугаа орё. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө нэг эхмээ маань бас амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл ер нь яг юу гэр нь олцох бай. Амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага. За тэгэх юм бол би одоо бас л өөрийн сайн чаддаг сошиал радиоогоорол хэлэх одоо нэрлээд овоглоод хэлэх бах тий. Юу гэхээр хамгийн өөрийн хамгийн сайн чаддаг юм маань би хүний яг дотоод сэтгэл мөн чанарыг ялангуяа хүний сэтгэлийн утсыг хүндэж чаддаг юм болов уу гэж бас өөрийгөө боддог. Ягаад гэвэл хүн бас хийх чагаа юм аас жоохон ч гэсэн мэдрэмжтэй. Айгүй мэдрэмжийг айгүй ашиглах хэрэгтэй л дээ. Тэгэд өнөөдөр би сошиал радио хөтлөж байгаа учир зөвхөн өнөөдөр чиний сэтгэл зөө одоо өнөөдөр жоохон тааруулъя гэхэд би учир зөвхөн чамд урам өгөдөө л бас утгагүй байхгүй. Зарим хүмүүс бас урам өгөөд байгаа юм зөв гэж харах байх л та. Гэхдээ би болохоор тэгж боддгийн. Хинийгэнд урам өгөхдөө яг тэр хүн сэтгэл зүй дээр очиод тэгээд урам гэхээсээ илүүтэй гарц гаргалгыг нь хэлээд өгч үл арай дээр юм болоо та. Ядаж хань бол дээр юм болоо та гэсэн. Иймэрхүү бодлыг л одоо бодож одоо мэдрэмж ашиглаж одоо сошиал радио хараа. Одоо ер нь нэг юм ярьдаг шүү дээ. Одоо нөгөө нэг талангуяа уран бүтээлчтэд илүү байдаг юм санагддээ. Нэг яригддаг юм онгод гэж тий. Онгод гэж байдаг. Онгод ер нь яг ямар үед орж ирэх үү тий. Өөрийнх нь хувьд бас онгод орж ирэх мэт байдаг. Байлгүй яах вэ? Байлгүй яах вэ? Тэгээ айгуу сонь. Ер нь хэн болгоно ямардаг шүү дээ тий. Тэгээд юу яах гэхээр миний удаас л айгүйх ямарх дуртай. Яагаад вэ гэхээр эрүүл хүн ямарод байна гэсэн юм байна. Эрүүл байвал ямарчдаг гэж тий. Өнөөдөр би одоо өөрийнхөө сэтгэл зүйг одоо гадагшлуулах чадахгүй ингээд дотоороо байлгаа л байвал ямарч чадахгүй ингээд байлгаад байвал би ч одоо бачуураад галзуураад өхөн ицтэй. Тэр нөгөө одоо миний бодол одоо хөрөмтлөгцсөн гад тэр мэнь одоо бүр тесрээд дэлбрээд тий бүр магадгүй бүр галз өвлөлчлж мэдэн штэй тий. Тийм учраас өөрийгөө хөнгөлөхийн тулд гоо ямарч явах хэрэгтэй. Тэгээд би ерөөхдөө ямарсан үед миний онгод их ордог. Тэгээд цагаагаар байдлаас надад аюу их нөлөөлдөг л дөө. Одоо бороо, цас тий. Одоо саль эсвэл ганцаар байгаа орчиж юм уу тий. Одоо би ганцаар байхдаа нэг сайхан айлгуу сонсч байвал одоо ингээл цонхор харагч юм уу эсвэл одоо хэнийг хүмүүсийн яриа сонсох юм бол яг л миний тэр мэдрэмж хөглөгдөж байгаа юм шиг. Тийм мэдрэмж аягүй их төрдөг. Тэгээд би ерөөхдөө бол яг гол юм нэг бол би ямар хотл гэж мэдрэмж байна хөглөгддөг юм болоо. Ямар хол одоо эрхмигийн хувьд бол онгот нь ордог мөч ахнаа гэдэг. Ерөнхийн юм ордог аа гэж байна. Боо маш гоё тий. За тэгвэл ерөнхийдөө карьерийг ер нь юу гэж ойлгодог вэ? Эрхмигийн хувьд. За карьер гэдэг нь болохоор зөвхөн хамгийн сайн чаддаг юм байна. Нэрийн утс маань юм болоо гэж боддог миний хувьд. Тэгээд хүн болгон бас хамгийн сайн чаддаг юм гэхээр чинь одоо би ч одоо нарийн бовчин дөнгөт л одоо энэ удмын карьерын багтаа гэж зарим хүмүүс бодож байхгүй шүү дээ. Өнөөдөр нарийн бовчин өнөөдөр яг л тэр нэг амтаараа тэр нарийн бовоо хийгээд тах юм бол тэр хүн тэр борлуулалт худалдаа болтно. Тэр хүмүүст одоо хүрч байгаа тэр бүтээгдэхүүн ам чанараар тийм энэ ч л одоо
хүний одоо карьер ахгүй юм. Миний хувьд болохоор тэгж яддаг юм. Тэгээд миний одоо хамгийн сайн хийж байгаа, бусдад хүргэж байгаа өгч байгаа юм мэдрэмж мэн, сошиал радио мэн, энэ бичгүүд мэн тий. Энэ л одоо миний карьер юм болов гэж би боддог. За ингээд Эрхмээгийнхаа дараагийн бас бүтээлийг сонсгоё. Тэгээд Эрхмээ маань ингээд нэг тийм урт юм нийтлэл тийм одоо бүтээлүүдийг хийдэггүй байгаа. Маш богинохон, товчгоо тодорхой. Тэгээд яг юм час хийсэн зүйлсийг бас хүргэдэг байна. Тэгэхээр дараагийн уран бүтээлийг нэгдүүлээ сонирхё. Уран бүтээлч хүнтэй ярих чинь бас их сайхан мэд юм байна. Баярлалаа. Хаяж гисэн өөртөө зам гаргаж дуртай бүхний хий. Хиний нэгдлөө амьдарч байгаа ч гэсэн өөрийнхөө амьд байгааг мэдэр. Чи ч гэсэн бусдын мэдэрдэг гайхалтай хэсэг нь гол дүр нь байж болно. За энэ болохоор дурсамж дүрэн бодол гол дүр гэж тийм. За энийг бичиж байхдаа юу бодсон бэ? Ямар мэдрэмж төрсөн? Энийг бичиж байхдаа юу гэхээр бид нар хүмүүсийн нэгдлээ амьдарч байгаа юм шиг өөрийгөө гарна гаргачтай байна юм шиг санагдсан л та. Тэгээд хаяач гисэн одоо өөртөө зав гаргаж дуртай бүхнийг хий гэж. Юу гэхээр өнөөдөр чи өнөөдөр магадгүй хүн болохын тулд одоо ойр дотны хүн, гэр бүлийн хүн гэж байдаг ч та тийм. Тэгээд өнөөдөр магадгүй чи өөр хүмүүсийнхэн төлөө, аав ээжийнхэн төлөө, эхнэр хүүхдүүдийнхэн төлөө тийм. Хичээж байгаа ч гэсэн юу гэхээр өнөөдөр чи өөрийгөө бас хаяа сонсож өөрийгөө бас хайрлах болно ч та тийм. Өнөөдөр чи байхгүй бол тэр хайртай хүмүүс чинь хин хайрлах юм тийм. Тийм л бодлоор тухай үед энэ мэдрэмжийг аваад биччихсэн байх гэж боддог шүү дээ. Сайхан төвхтэй. Бүтээл шүү те. Контент бүтээх гэж байгаа ч гэдэг юм уу те. Одоо ямар нэг юм бүтээл төрөлөөр нь хийх гэж байгаа юм залгууд. Ер нь юунаас эхлэх ёстой вэ? Одоо ном бичих гэдэг юм уу те. Өөрийн тэнд бол одоо номоо өөрийн гэсэн номоо гаргацсан байна. Дэрэс нь маш амжилттайгаар сошиал радиог одоо ажиллуулж байна тий. Тэгэхээр жишээлбэл нөгөө нэг залуучууд за магадгүй би ирээдүйд ийм гоё контент бүтээдэг тий. Хин нэгэнд хэрэгтэй зүйл хийдэг ийм юм болох юмсан гэж бодчихж байна. Тэгвэл тэр залуучууд тандж одоо жишээлбэл иймд анхаараарэ эсвэл ийм имийг ер нь мэдчихв зүгээр юм лээ шүү гэвэл юу хуалцах вэ? Би хамгийн түрүүнд залуучууд тандж мэдрэмжийг нэг тавиарай л гэж хэлмээр байна. Өнөөдөр контент хийвэл одоо бүх салбарт тий. Яачч бол яачч хийж болж байна. Хамгийн гол зүйл мань тэр контент нь хүнд хүрэхийн тулд мэдээж хүний сэтгэлд бүр хүрэх ёстой тийм. Өнөөдөр зүгээр нь 1000 гоё одоо мөнгөөр зодсон контент байгаад тэгээ тэр нь хандлт авахгүй бол хэрэггүй шүү дээ. Тийм учраас юу хүнд үлддэг ганцхан юу үлддэг вэ гэхэлэр хүний яг сэтгэлээс гарсан хүний сэтгэл төрсөн юм үлддэг. Тийм учраас хийж байгаа ямарваа нэгэн уран бүтээл хийхээр бол мэдрэмж аягийн түрүүнд хамгийн түрүүнд гоё ашиглаа. Гоё мэдрэмжээ дараа. Тэгээ хүний бас дотоод сэтгэл одоо хүний сэтгэлийн өвхт байдаг, сэтгэлийн гүнд байдаг те. Тэр гоё тэр гайхалтай явах цагаас хүндсэн. Хамгийн одоо том гэж хайхаас илүүтэй хамгийн ингээ бидрэ хажууд байдаг. Одоо зөвхөн найзыгаа хайрл. Эхнэр хайрлсан юм уу те? Зүгээр тиймэрхүү аюугаа контент гэж болоо шүү дээ те. Тийм л энгийн сүлээс аюугаа чин сэтгэлээсээ мэдрэмж ашиглаад хийсэй л гэж хүсдэг. За яг энэ нөгөө хэлсэн зүйл дээр нь бас нэмээд хэлэхэд яг энтэй тохирох бас нэг уран бүтээлийг энэ би оллоо. За бас л болоогүй байна. Би хүргье. Бас л болоогүй байна. Өнгөж ямар байх ёстой, ямар их ухаан зарах ёстойг мэдсэн хэрнээ анхудаа амьдрал хөл тавьж өгч байгаа хүүхэд шиг буруу хөшиглэн бүдэрч явсаар залхаж бөөмөд миний тэнэг кем бодрол аз жаргалыг эдлэж хөөсөөр шатарчихсан мэт миний тэнэг кем ухаа амьдрана гэдэг нь зүгээр нэг амьсгалах чимээ биш гэдгийг дэндүүхээр мэдэрч гişгт олондоо ухаан зарах ёстой бол дүүхээр ирэх цулцсан. Ая амдэрл гэдэг асыг төсөрт өвчээ. Тол шигх ухаан дуусахгүй сэтгэл юм байна. Уран бүтээл нь таалагдсан байх гэж бодож байна.
хамгийн сүүлд асуулдаг нэг асуулт байдгийн. Тэр болохоор мартагдсан Монгол үг гэд. За, ер нь бол нэг өвөө юм юм аа бид нарыг баг байхад тий. Аа, зандрахтаа, загнахтаа дандаа л ингэ нэг юм сургаал тийм цаана юм бодуулсан тарих ажлуусан үг хэлдэг ус. Тэгэхээр магадгүй тэр нэг үг мартагдсан гэж болох үгнүүд өөрийнхөө зөрсдөлд үлдсэн тийм үг байвал хуалцаач ээ. Ямар үг байсан бэ? Ямар утгатай байсан бэ? Одоос миний одоо хамгийн айс эргэлцсэн үед одоо хэлдэг ганц үг байдаг. Одоо хийвэл бүвэ, айвэл бүхий. Бид нар одоо жишээ нь бүх хүмүүст л одоо байдаг шүү дээ. Одоо ямар бизнесийн тал дээр ч юм уу, одоо амьдрал дээр ч өдөр бүр байдаг л да тийм. Тэгээд ямар нэг юм үйлдэл хийчихэд яана гэж бид айгаал ингээд өөргөө зоогол байдаг тийм. Тийм учраас нэг л бол хийсэн л бол бүвэ тийм. Яагаад гэвэл хийчих юм чи. Хэрвээ айгаад байвал бид хийчихлээ тийм. Айл бүх. Тэгээд одоо хүн ахтай дээлцэхтэй тийм. Бидрээс одоо хэтэрхийх одоо нэг ахцхан алдаад байгаа юм болоо да тий. Бас хагч нарээ одоо өрөөсөө ахмаднаас том шиг бас гоё хүндэлж хайрлаж явах хэрэгтэй. Иймэрхүү гайхалтай гайхалтай бүгд яриулал дуусахгүй тийм ээ. Өчнөө мянган мянган гайхалтай сургаалууд өгдөг. Тэгээд амьдралдаас хэрэгжүүлж явах гэсэн маш их хэцээтэй. Маш сайхан мартагдсан үсийг хуваалцсан Эрхмэд баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаарт маань бодрол ба хэрэгцүүлэл юм зохиолж мартагдчихгүй юм нэг төрлийнс байгуулах тэргүүн social radio-гийн үсгэн байгуулагч content creator Эрхэм оролцлоо. Тэгээд сүүлийн хэсгийг танилцуулъя. Зя маш их баярлалаа. Тэгээд үнсэн гэдэг өөрөө үнгүй юм шиг мөртлөө үлдчих бов нэгэнд ямар ч өнөр хөдөлтөж явж болдоггүй. Тийм гайхалтай мэдрэмж юм аа гэж тэ. Тэгээд өөрийнхөө үнсний хязээч үтгэ алдараа энэ ороо дээр чи цор ганц хөвлөр ахгүй. Хизээч өөрөө хинэгтэй битгий зөвөрлж байгаа. Чи бол давтагдчих хөөс цорын ганц битэл. Тэ өнөөдөр 1000 ирхэн авилаач гэсэн өнөөдөр чамайг оролж чадахгүй байхгүй. Тэр гайхалтай гоз. Тэгээд өөрөө хизээч үтгэ тутал энэ ороо дээр чи цор ганц хоорон битэл хамгийн гайхалтай гайхамшиг чи юм аа гэд өнөөдөр хаанд огарыг өндөрлөө тэмэ. Амьдрах хэцүү. Аз жаргалыг олж авах бүрч хэцүү. Зөндөөс саад бэрхшээл болно. Шандарч урам хугарах үе өч нөөнэ. Энэ бүгдийг даваад гарвал амьдралынхаа хамгийн гацтай судлаа матаглаа л гэсэн үгэд. Өөрөөхөө бас биччихсэн бичвэрийг хилээд өнөөдрийнхэн дугаарыг энэ бүрээд өгөл. Эмцэг их юм. Үл мэдэх цог байлаа. Үл мэдэх цог байлаа. Найдстаас маш их баярлалаа энэ хүү. Энэ хүү гайхалтай завшааныг надад олгосон. Тэгээд тун удахгүй бас ойрт бас сошиал радионы хэсэгхэн хугацаанаас түр зогссон байгаа хувийн ажлаас ажил амьдралаас бол одоо тун удахгүй бас маш гайхалтай уран бүтээлээр маш гайхалтай сошиал радиогоор гайхалтай үйл явдлаар гайхалтай дурсамжаар бүгдээр бас хамтдаа уулзах болно. Тэгээд энэхүү дугаарыг манаас сонсож байгаа бол бүгд рүү гоё ширээгээ найзуудтай дуулгаа. Дуусна бүлээ авцгаасаа сонсорой л гэж бас уриалмаар. Зия бай.